За өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс гадаад улсад суух элчин сайдуудын асуудлыг улсын хурал дээр оруулж ирж байна. За Монгол улсын гадаад харилцааны боловсон хүчний бодлого сүүлийн жилүүдэд бас Монгол улсын үндэсний аюулгүй байдал, Монголын одоо төрийн хэмжээнд ажиллах ийм чадвар бүхий хүмүүсийг одоо Монгол улсын төрийн тэргүүн гадаад харилцааны сайд Бац эцэг нар ингэж оруулж ирж байгаад би бас ард түмний төлөөллийн хувьд бас энэнийг нэг зөв бодлого байна л гэж хэлж байгаа. Урд нь бол их алдаа дутагдал байсан. Ялангуяа Монгол улсыг төлөөлж гадаад улсад суух элч төлөөлөгчийн асуудал дээр олон янзын хүнийг ашиг сонирхын зөрчилтэй хүмүүсийг томилдог. Тэр нь очиод ажил хэргийн хувьд, хувь хүний хувьд, ёс зүйн хувьд олон ийм асуудал гаргаж байсныг бид бас мартаж болохгүй. За өнөөдрийн нүүбд суух анх баяр бүгд найрамд солонгос улсад суух сүх болд. Шведид суух мөнх хөлзий, Польш суух байгальман нар бол Монгол улсын гадаад харилцааны байгууллагад олон жил ажилласан, бэлтгэгдсэн одоо манай залуу боловсон хүчнүүд гэдэгтэй хэн ч маргахгүй. Энэ хүмүүс өнөөдөр зүрх сэтгэл гаргаж Монгол улсынхаа гадаад харилцаа, түүний дотор Монгол улсын хөгжлийн асуудал гэх мэтлөө сайн ажиллах л ийм үүрэг хариуцлага байна. Надад асуух асуулт байхгүй. Өнөөдөр Монгол улсын тухайд хоёр том гүрний дунд байдаг. Геополитикийн асуудал өнөөдөр дэлхийн нийтээр олон асуудал орсон. Энэ цаг үед Монгол улсаа төлөөлж тухайн оронд суух энэ элчин сайдууд бол Монгол улсын эрх ашиг, Монголын ард түмний эрх ашиг, аялал жуулчлал, эдийн засаг, түүний дотор тухайн оронд сууж байгаа амьдардаг, ажилдаг, сурдаг иргэдийнхээ эрхийн асуудал. Түүнчлэн олон улсын хэмжээнд Монгол улсын байр суурийн асуудал дээр бол маш сайн бодлоготой үндэсний аюулгүй байдлын зөвлөлтэйгээ гадаад харилцааны яамтайгаа ажиллаж энэ бодлогыг л бид тэргүүн зэрэгт гаргаж ирэх нь та бүгдийн сэтгэл зүрх, итгэл үнэмшил, сахилгах хариуцлага хамаарна гэдгийг тэмдэглэж хэлье. Тэмдэглэж хэлье. Одоо энэ анх баяр нэр дэвшигч бол бас нүүбд суух төлөөлөгчөөр сонгогдсон байна. Би энэ хүн энийг бас бэлтгэсэн боловсон хүчний хөвд, ажил мэргэжлийн хөвд дэмждэг. За ингээд сэтгэл мэдээлэлээр нэмд орж хүүхэд энэ төрөл элдв юм яриад байгаа. Бид өнөөдөр хэн бугаач байсан үндсэн хуулийнхаа тэр зарчим хүний эрхийн хүрээнд хэний хүүхэд байсан ямар одоо байх нь сонин биш. Тэр хүн өнөөдөр улсынхаа төлөө мэдлэг мэрэгжлээ олоод ажиллах энэ эрхийн хүрээнд л энэ хүн ажиллаж явж байгааг ойлгож байгаа. Ингээд энд одоо төмөлөгч байгаа элчин сайдуудад амжилт хүсье. Та бүгдийн одоо үйл ажиллагаанаас Монгол улсын гадаад харилцааны асуудал, Монгол улсын эрх ашигын асуудал, аялал жуулчлалын асуудал хамааран шүү гэдгийг л энд одоо анхаарах хэрэгтэй. Тэгээд та бүгд амжилт хүсье. Асуулт байхгүй.